Сингапур тэгшэрсэн зуны налгар энэ өдөр улсын хурлын дарга Инхулд Баян онгорт газардлаа. Тэрээр онгосноос буусан даруйдаа аймгийн төвд баригдсан 10 км замыг хүлээн авах иргэдийн цохион байгуулсан эсвэлийн ажиллагааг хүндэтгэн зочиллоо. Өнгөрсөн 4 жилд хонгор нутагт 7.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж, энэ хэрээр аймгийн дэд үтэц өргөжин тэлж байна. Ердөө 14.7 км авто замтай байсан энэ аймагт сүүлийн 3 жилд 15.6 км зам шинээр баригдсан. Түүний нэг нь энэ зам юм. Улсын хурлын даргын хамт эрүүл мэндийн спортын сайд Ламба, Монгол улсын хөдөлмөрийн баатар Гавьяр Тамирчин Сумогийн их аварга Давг Дорчнаар Баян онгорт ирлээ. Ирэх 4 жилд Монгол төрийг удирдах түшээдээ сонгох түүхэн сонголт Монголын ард түмэнд ирээд байна. Арчилсан нам өнгөрсөн 2012 оны сонгуулиар 5 зорилт дэвшүүлж мөрийн хөтөлбөрөө 8 жилээр боловсруулсан. Ирэх 4 жилд үүнийг үргэлжлүүлнэ. За Баян онгорт намын тэргүүлэх боловсон хүчин болох Баттулга, Гамбат, Дөвшин баяр нарыг илгээсэн. Хонгорчууд багаар нь дэмжинэ гэдэгт итгэлтэй байна гэж Улсын хурлын даргын их болт хонгорын иргэдтэй уулзах уулзалтын эхэнд онцоллоо. Тэр дундаа Улсын хурлын гишүүн Баттулгыг их орж төрч гэлээ. Улсыг бол сууж байгаа. Жинхэнэ Монгол мөрөөдлийг тээж яваа хүн. Монголоо ажилд үрссэн улс болохын төлөө тууштай ажилласан, төмөр замын бодлогыг санаачилж батлуулсан, ард түмний таван толгойг хамгаалагч, шин сон төслийн санаачлагч бөгөөд хамгийн ихний 200 сумыг Баян онгорт автсан хүн байгаа. Бусад аймгийн гишүүд нь их ууртай байгаа. Дөрвөн шин сум баригдсан чинь хоёрын аваа явцсан гэж. Ийм хүнээ хонгор нутгийн иргэд та бүхэн дахиж өөрийгөө төлөөлөхээр улсын хурлд илгээнэ гэдэгт би эргэлзэхгүй байгаа. Монгол хүн 2020 мөрийн хөтөлбөр Баян онгор аймагт 89% биелэлттэй хэрэгжсэн. Тус нам өнгөрсөн сонгуулиар олуулаа болсон ч олонх болж чадаагүй. Харин энэ удаагийн сонгуулиар олонх болж эхлүүлсэн ажлаа 100% гүцэтгэлтэй биелүүлэх чухал мөч тулгараад байгааг онцоллоо. Хоосон амлалт биш, хийсэн ажлаа үр дүнгээ хэлэлцсэн уулзалт Баян онгор аймагт болсон гэж хэлж болно. Өөр авахгүйгээр улс хөгжихгүй, эдийн засаг хөдлөхгүй. Тиймдээч Чингис Бонди 1.5 тэрбум Америк доллар салбар бүрт шингэж үйлдвэрлэл бүтээн байгуулалтыг дэмжжээ. 1921-с 1996 оны хооронд ердөө 1000 айлын орон сууц ашиглалтанд орж байлаа. Харин одоо Монгол улсын хэмжээнд жилд 25,000 орон сууц баригдаж байна. Барилгын хөгжлийг дагаж 96,000 хүн ажлын байртай болжээ. Аймаг бүрт 1000 айл хөтөлбөр хэрэгжүүлснээс Баян онгор аймагт өнгөрсөн 4 жилд 1200 айлын орон сууц ашиглалтанд орсон нь бусдаасаа түүчэлсэн амжилт байлаа. Энэ бол хөгжил твшил юм аа. 100,000 айл орон сууцанд орсон. Баян онгор аймагт бол одоо би Баттулга гэсэн тэр хэд хэдэн одоо ажиллаж байсан. Би одоо санжид байна. Спортын ордон мартан одоо шав нэгтгэл одоо ирээлээ. Ард түмний хүмүүс амлалтаа батгаар явж байсан. Өнөөдөр нэг удаа 6-7-оор нь барьчихсан. Шинэ сум гэдэг асар том одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж, шинэ сум гэдэг бол хэр оргийн хүн санаач хийхгүй дээ. Арчилсан нам бол дандаа шинэ юмны төлөө явж байгаа. За би хүн танилцуулахаас илүү Баттулга ах бол миний хамгийн хайртай ах. Тэгээд ер нь Баян онгороос бол одоо олон жил одоо манай Баттулга ахаас ахуулаад одоо ингээд гомбат гişүүн. За манай аймгийн удирдлагууд багаар нь одоо өдөө сумар нутгаа сайхан хөгжүүлсэн байна. Ер нь юм хийж байгаа хүнийг бас хааяж гэсэн урмын үгээр сайхан дэмжиж явах хэрэгтэй. Хүн нөлөөллөөс бол янз янзын сэтгэл санаа өөрөх асуудал байдаг. Сэтгэлийн өгөнд нэг сэтгэлтэй байх хэрэгтэй хүн. Юу вэ гэвэл итгэл байдаг байхгүй юу? Энэ хүн ингэж хийсэн, энэ хүн тэгэж хийсэн гэдэг. Хүний үгийг сонсож болно. Ав хүний нав, хай хүний хай. Арчилсан нам засаг байрж өнгөрсөн 4 жилийн дотор нийт 40,000 км автоцам байржээ. Нэг жилд 1,000 км зам ашиглалтанд орсон гэсэн үг. Мөн сүүлийн 30 жилд хийгдээгүй станцуудын өргөтгөл энэ 4 жилд хийгдсэн. Энэ бүхний хийхэд хүндхэн байсан гэвч зорьсон зорилгоос ухраагүй, шантраагүй, хөрөнгө оруулалтыг ч зогсоогоогүй их хурлын дарга эмдэр дээрээ сонцоллоо.